За, сайн байцгаана уу, манайхаа. Манад энэ шинээр утас тогтоогч ирсэн. Манай өөрийн нас үндэсний цахим дэлгүүрийн нэрэмжит логотой буюу одоо яг би та нарт угсраад үзүүлэх юм бол яг энэ хэлбэр дээр байна. Тэгэхээр энэ яадаг вэ гэхээр, за, би нугсраагүй байдлыг үзчихье. Наалдаг наалттай. А тэгээд энэ хавхлага нь болохоор ингээд суурин дээрээ эргэлт эргэлттэй. За, энэ болохоор дээшээ доошоо. Энэ би суйрлуулсан байгаа машин дээрээс үзүүлчих. Тэгэхээр утас тогтоолоо та. Утас энэ дээр байршуул, энэ бол маш хүнд утас, харж байгаа хэвчээ зам. За, ингээд наалдлаа. Мэдээж дээшээ доошоо явна. А ингэж эргүүлнэ, гэртүүлнэ, янз янзаар үзнэ. За, тэнгууд энэ хөдлөхгүй байгаа. Яг энэ хэсэг хавхлагыг хөдлөх юм бол та ийшээ ч явуулж болно. Одоо юу гэдгийг энэ чиг рүүгээ нэг тусгаад юм үзүүлчих болвол хамаагүй. Тэгээд суйрлуул, ингэж хангаллаа, суйрлууллаа. Ямар ч байдлаар та ингээ босоод хэрэглээд, ингээд эсвэл өөрлөгөө ингээд юу байдлаар, бүх байдлаар ингээ ашиглах боломжтой ийм амар утас тогтчихсон байгаа шүү. Өн 30 мянган төгрөг хөргөлт өргөө та захиалга болон comment хэсэгт дугаар үлдээгээрэй.